эрүүл мэндийн дэмжих итгэлтэй хөрөнгө оруулалт. Онц хүнс. Монс Group өөрөө Монголын ууган бизнесүүдийн нэг. Тэгэхээр бол Монс Group-ийн Монс Хүнс компани хувьцаат компани болж байгаагаар бол Монголын бас ууган компаниудын ууган компаниуд одоо эхнээсээ хөрөнгийн зах зээл рүү бас хөл тавьж эхэлж байна. Энэ нь Монголын хөрөнгийн зах зээлийн хувьд бол өөрөө маш чухал үйл явдал. Ард иргэд тухайн төслийн хувьцааг хөрөнгийн зах зээл дээр хөрөнгийн биржээр дамжуулж худалдаж авсааш тухайн одоо төслийн ашиг шимийг хүртэх тэр боломж нэгтдэг. Энэ утгаараа бол маш чухал зүйл байж байгаа. Юу гэхээр энэ салбар болгоны хөрөнгө оруулалт өөр. Бүгд өөр өөрийн гэсэн эрсдэлтэй, бүгд өөр өөрийн гэсэн өвөөжтэй, өөрийн гэсэн өвөрмөц онцлогуудтай хүнсний бүтээгдэхүүн чи өдөр тутмын хэрэглээ учраас тийм нөгөө доктортой өсөлтийг бий болгодог. Тэгээ доктортой өвөөжийг бас ингээд урт хугацаанд хуцаа эзэмшигтэй өгдөг ийм салбар аа. Аль болох урт хугацаанд л хөрөнгөний оруулах юм бол тэр хэмжээгээр үр шимээ хүртнэл гэсэн үг. Монс Хүнс компани IPO хийгээд олон нийтэд нээлттэй болоод хүчин чадлаа нэмээд технологи сайжруулснаар Монгол улс одоо зөвхөн одоо уулуурхаа болоод бүх эдийн самарлттай одоо эдийн засгтай бус солонгорсон одоо олон тулгуурт эдийн засгтай бол өрийн одоо бодтой өвнөөр оруулна. Ер нь Монс Хүнс компани бол манай Монс Group, Монс нэгдэл дотор хамгийн ирээдүйтэй компани юм байна. Ягаад гэхээр би одоо бодож байна 29 жил эм үйлдвэрлэж байна л дээ. Тэгэл ердөө нэг 10 орчим тэргийн төвөргийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Тэгэхэд Монс Хүнс компаниг байгуулад хэдхэн жил болж байхад одоо жил тутам одоо өсөлт нь 20-30 40 зарим жил 50% өсөд ерөөсөө одоо 29 жил үйлдвэрлэж байсан ями үйлдвэртэйгээ адилхан бүтээгдэхүүнийг 4-5 жилийн дотор хийсэн. Цаашдаа ч их өсөх ирээдүйтэй ийм салбар байна. Эрүүл мэндийн дэмжих итгэлтэй хөрөнгө оруулалт. Монс Хүнс.